Зали нөх вэ? Бүх бүх төрөл байгаа даахгүй. Би гэхдээ ер нь бол хар кофе уухыг одоо бол хүсэж байна. Тэгээд ингэж нэг нь бол энэ low fat гинэ. Тэгэхээр энийг уцгаа. Гоё юм таа байна. Оо, мока гэж. Гоё шоколад таамдаг гэж. Тэгсэн ер нь low fat. За, юу яцхан guys? You're so beautiful, girl. 그대 눈을 바라볼까? 내가 모르는 걸 이제 믿을 수가 있어야. You're so wonderful, girl. 작은 손짓 하나야. 그대 원하는 걸 모두 주고 싶어. My superwoman, yeah. Girl, I'm under your spell. 너의 마법. Өдрийн бичлэгээр бит хоёр ойр тийгүү гоё мукбанг видео хийх чинь. Тэгээд энэ удаагийн мукбангийг болохоор бибигоогээд хөлтөөсөн хүнстэй хамтарч хийж байгаа. Тэгээд хөлтөөсөн хоол нэгт нь болохоор бас бэлэн хоол байгаа. Тэгээд эхлээс өмнө саяны миний энэ уусан кофе болохоор Сингапуроос орж ирж байгаа Poco гэдэг премиум кофе бит юм байна. Тэгээд би бас өдөрт угсаа 2 кофе уучдаг. Тэгээд одо үдээс хаш болж байгаа болох юм. Нэг уучин. Хөрхчин татгалж байгаа дохор амар гоё зүйлс хамттай. Та нар амсах уу? За тэгээд би ч гэсэн эхлээд хөлтөөсөн хүмүүстүүд бүгд тэрэ гаргаж ирж байгаа. Тэг сонгоё. Ер нь бол маш олон төрлийн. Гэхдээ ер нь бол хихийн аюу танил харагдаж байна. Бид нар бол хихийн бас өнгө хэрэгэлдэг байсан. Та нар ч гэсэн аюу танил харагдаж байгаа. Тэгээд ийм олон төрөл байгаа юм чинь бүгдээрээ эндээс гой сонгоё зөө. За энэ сонирхолтой харагдаж байгаа нь болохоор юм чистэй гахаа мах юм кацу шиг байна. Тэгээд энийг ямар ч тач бүгдээрээ идэе. За хот дог болохоор хоёр янз байгаа байхгүй. Нэг нь ингийн, нэг нь чистэй. Тэгээд тэр чистэй юм чидүүлээ ингийн хот дог. Энийг болгоё. Тэгэхээр энэ нас гоо сонирхолтой аа. Энэ нас юм шардаг гадуураа CV-дтэй, дотроо гоё гүнтүүцтэй юмсэн юм. Энэ шаардлагатай. За, тэгээд угаасаа баншиг бол битүү байнг ичдэг байсан. Өнөөдөр хэмжээтэй баншиг иччих. За, угаасаа бүх бүтээгдэхүүний ард заавар нэг. Жишээ нь энийг бол хайрлын тав гэдэг шаардлагатай юм байна. Air fryer-ын төвч болох юм байна. Бас токоон гэж болох юм байна. Тэгэхээр битүү тал юмнуудаа air fryer хийгээд маш их болохоор хайрлын тавгуудыг шархаж хэлээ. Тэр ихэд ийм амар завгүй хүмүүст яарсан хүмүүст эсвэл ядарч ирсэн үед бол нэрээ ийм холууд үнэхээр амин орд ихтэй. Өдөр өдөр арай арай гэс болгоод идчихдэг. За тэгээд эхлэхүү. Шууд пэчэд хийж болох юм. Тэгэхдээ ойл эф фрэнд хийчихв. Нээс хоёр үе. За хоёр бүтээгдэхүүн air fryer хийсэн. Тэр хоёр дээрээ баншаа болго. Энэ баншиг жигэнч болно, air fryer хийж болно, хайрлан тамж болно. Тэгээд яг хоо амарчлаад нөгөө хайрлан тамж шарч 7 минут болтой. Хоёр хоёр
때도 없이 시무룩하고 고민이 생겼니 초등학교 영어 수업 시간에 배웠었던 현재 진행형 같아 하루에 열 번 자, 비트웨어 одоо солонгос мукбанг руу чиг аймаг хасгаал урдаа тавьж байгаа юм шиг. За, энэ болохоор хоёр бэлэн хоол байна. За, энэ болохоор бэлэн гом биш, хоёулаа солонгос хоол байгаа. Тэгээд энэ болохоор бүлгүүгийн, энэ болохоор гомтаа гэж шүлээ. За, энэний болохоор заавар нь болохоор ингээд пичэнд хийж болно заа юм. Тэгээд сквол халуун буцалсан усанд ингээд соусын дүрэд тэгээд халаад идчихлээ. Тэгэхээр сүдөө гадаа. Тэгээд энэ болохоор зөвхөн энэ хоёр төрөл ихтэйхүү өөр бол амар бараг бүх солонгос хоолны төрөл гэдэг юм биш лээ. Одоо энэ дээр гарч ийн. Ер нь бол бас амар яарсан үед те ингээд ууна мууна байхгүй үед амар хэрэгтэй юм билээ амар гэлс. За, ингээд энэ болохоор дээр нь будаан гэж юм. Тэгээд дотор халбахтай юм байна. За, энэ нөгөө нэг соус нь. Тайд ингээд халуус дээр нь хийгээд ингээд байсан ч болон сквад ингээд энийгаа ингээд буслахсан шүү. За, би энэ үеийг болохоор шууд печэнд хийгээд халаалаа. Тэгээд печэнд хийхдээ жоохон жоохон ингээд онгойлгох ч жоол. Тэгээд хийж тав. Тэгээд минут 30 юм байна. Энэ болохоор нөгөө саяны покагийн ice tea байгаа. Энэ болохоор peach tea. За, тийм мукбанг руу ч угсаа таад бас үздэг бол тэ мэдж байгаа. Хоолны хөөм ингээд мөстэй уух юм айдаг. За, тэгээд энэ пока цайны хувьд болохоор яг гоё цэвэр навчаараа хийдэг. Тэгээд ингээд мөсөнд хийж бол арай илүү гоё амттай. Тэгээд өөр ер нь зөндөө олон төрөл байдаг юм билээ. Өнөөдөр бид болохоор энэ peach тэгээд mango хоёрыг хамсч үзэж байна. Амар хоол хийсэн. Гой нөгөө нэг солонгос мукбанг руудыг дүүрээгээд аль болох олон төрлийн юм хийх гэж хичээсэн. За, би бол шууд энэний самсгүй л дискгүй юм болохоор бүлгүүгийн ийм будаатай бэлэн хоол хийх бас сонирхолтой шүү тийм. Ямар юм? Гой нөгөө. Зүгээр яг нэг солонгос ресторан хоол хийж байгаа юм шиг. Энэ нөгөө нэг ясны шилэн гомтан гэдэг тийм. So good. Таар уусан бид чинь мэдэн шүү дээ. Уусан юм солонгос хоолнд амар дуртай гэдэг. За, энэ танаас амсч. Наач нэлээ халуун кимчитэй байшаа. Кимчитэй байшнаас эхэлнэ. Кимчи нэм гоё дотороо жижигт айн гоё юм. Амар гоё спайси халуун угаахтай. Тэний үлээ, дотроо бүнт үзтэй тий. Тий, ч гоё юм байна гэсэн дүр бүгээрээ. За, янз бүрийн жинийг хараад тий. Жин чинь өтөрч үзсэж. Тө би ясны сонсна. Яа, муу жичка. Энэ ч сонирхолтой юм. Хоолны хажууд гоё. Аптайсер шиг тий. Дурдталтай бүнт үзтэй юм байна. Тэгээ ногоотой. За, энэ болохоор юу? Том катсу. Ой, нэг чист юм байна. Сонгож үзэх үү? Тэгээ. За, би үчин дондор үсэж чий. За. Тэгээ би бид хавтлал. За. Би одоо гай хааж үзэх үү? За. Тро чистэй. Үу, тэгэхэд гахаа. Тийм, гадна талаараа бүрмэл. Юу? Үнжиж байгаа таарч. Энэ бол яг хажуусан будаах шагаал ногоотой. Ногоо. Үзүүлэх юмтай байна. Халуун ногоо байхгүй.
Өтөр сая болохоор air fryд хийсэн. Тэгээ ер нь бол энэ хариулын тамгынаас алгаад идэх боломжтой тий. Air fry байхгүй бол. Ер нь бол бас болцсон юм шиг чигнээд идсэн байна тий. Шарахгүй. Бутаг шагаад хажууд нь бол өнгөлт гоё болно гэв нөө. Тий, яг хоолны юу болчих вэ? Гол махан. За энэ том катсуу болохоор наа бантам. Энэ бас гоо чистэй. За би чизгүй юм бич. Чистэй жоо хараа жижиг юм байна. Чиз. А энэ юу юм бэ? Битүү чизээ. Аа. За энэ дотор болохоор ардаа юм. Сосж. Зайцтай юм бэ? Ууш. Энэ ч гоё юм бэ? Ван чиз. Мэдээтэй энэ дотроо зайцтай юм бол өмнө нь хийсэн болохоор яа мэдээд аа. Энэ хоёр айгу яарч суй байв зүгээр тий. Шууд печэнд игээл. Нэг аав тавлагч. Энэ хүүхдүүдэд энэ бүр амар тавлагдгаа. Дотроо юм зайцтай. Чи чөлөөс амьсгаа. Тэгээ ингээд шууд бодаатай байгаа юм. Хойд бодаатай. Энэ шүтэл ингээд бодаад гарсан. Ой май, бодаа бодаатай билэн үлдээ гэдэг гэж бодох юм. Тэрнээс сонсоо. Үгүй би. Яг хоол авсан чинь дараа цацчих шít. Ганд гिचлээ тий. Тэгээ зөвхөн гэртээ биш. Одоо чинь яг энэ сэжигийн бэлэн хоол юм. Хөтөө авчих таг зүгээр байхгүй. Тэж таг байхгүйсэн ч гэсэн. Гал дээр ус босдох юм бото. Усан дотроо бодаа амтлах хэрэг ил болгочдөг гэхээр. Тэгээд ер нь энэ бүтээгч хүн бүх сүлжээ дэлгүүр дээр байгаа тийм. Аа. Тэг чамд хамгийн таалагдсан нь тийм. Хөрнөд бүгдээр л гоё. Мөн тон катсуу амар зүгээр юм байна. Гэртээ будаагш амар шүү хоол болгоод гэдэг. Тэгээд энэ банш сайн гоё юм байна. Тэг энэ баншиг би хариулаа тавган дээр болгосон ч гэсэн нэг тосаагаа баг хийгээд ихэд усан дээр жигэнж болгосон. Тэгээд арайч ирүүл. Энэ бүр гоё юм аа. Өсөөгээ дэмж өгшөө. Юкэж аан каринорыг бүтэлсэн дээ. Юу байхгүй бол байхгүй мэл. Тэдрийн амьдрал бүх бол. Гоё. Тэ би пунктус төсөөлж чинь. За яаж барна ойлоо. Та нарт өрөөлө дэм их бол бэлдсэн шүү. Оройд ч. Үнэн соосч тийм байна. Чизтэй доос одоо соосч гарч чинь талан чиз, талан соосч юм байна. Заста амир хитчлээ. Хэстэ гоё амттай байл тээ. Тий. Тэг зөвдө бас үлдсэн. Миний бит оройтч тээ. Тий. Ийм олон төрлийн хоол ихт бол амир хурдан л хийх юм тээ. Тий. Бүгдэнд нь юуч бэлдэг зүгээс хийгэл тавил хийгэл тавил. Амар юм бэ. Тэг яар ажилтай төрөлтэй яруу байгаад аяг зүгээр санагдлаа. Тэгээд скрол гэртээ хүмүүс дутсан багц тээ. Тий. Олон хоол хийж тамир байл тээ. Тэгээд бас бүх сүлжээлгүүрээ байгаа гэсэн. Тэгээд ямартай ч энэ удаагийн битүүрийн мукбанг видеотой хамтдсанд баярлаа. Баяртай. Subscribe дараарай. Яг тоос юм чи гарч үү. Түр. Түр бүстэл. Коми ни сенгян ни